Одоо энэ Coco Panda leader trade хийх болно. Эхний trade хийх юм байна. Над руу найз эдэл явуулсан хүн намайг дагаж дэмжсэн хүмүүст болгоно юм өгнө. Эхлээд хүн дэмжвэл эхлээд энийг дүүл гэр кал гүр баяр ло эдэн гурвыг хамгийн түрүүнд лайк дарсан, хамгийн түрүүнд нэрээ бичиж явуулсан. Тэгээ хамгийн түрүүнд над руу найз болсон хүмүүст өгнө. Хугацаа гэвэл дараа 7 хоногийн хагас хугацаатай байгаа. Хугацаатай болохоор хурдан түргэлээрэй. Энэ бүгдийг би зарна эсвэл trade зарах гэж байгаа бичлэг хийгээ хүмүүст өгье гэж бодоод одоо энэ миний анхны бичлэг болохоор дэмжээрэй.